Аяа бит хүмүүн аймд орлном. Айм ширүүн тачаалт сохрохтон, ариун сэтгэлийн дотн бүхнээн ариулахгүй шууд л хөнөөмүй. Өөрийн ялтад бахархахтан өөрөн чибэр тэр миний хэл гэж онч болоогүй байтал тэр хэмэрүү. Одоо чи надад хэлж өгөөч. Сарнай ягаахан газрын улаан, сайхан гой шүдний нээхвээ, чавхаат хос мэлмээ энэ л бүхнийг чигт халуун өлемсэл түлж шатаачээ. Анхны уулзалт нүгэлт учрал, анхны илшид тарц үг ярэ, онгон баг хүүхэд инээдийг одоо чибэр тодсонно. Тэгвэл эл бүгд одоо байна уу? Зүуд хэдийн хэл урт байх үлээ. Тэр чин умард нутгийн зум мэт тийм зууртхан л байдаг тоогвэ. Тэхлэр түүнд өгсөн чиний хайр тэр саяныл айн шийдвэр байж, тэр бүсгүйн амьдралд учруулсан бас хинт ч хэрэггүй л утамшиг байж. Няцх зовлонт амьдралыг яах л, бүсгүйн зүрх сэтгэлийн гүнээ буцаашгүй их дурдтал үлдээжээ. Буян заяал түүнийг өөрчилж, гэвч түүнд газар дээр муухай ашлаад гэгэн дурдат хуйлоджээ. Бүсгүйн зүрхэнд цэцгэлсэн бүхнийг бүдүүлэг олнол олондан хайжээ. Үнэс шороо болтлон шанлахтан үнэн юу юуг бүсгүй хамгаалав. Харгас гэрцгээд харьцах зовлон, баяргүй нулимсгүйн зовлонгөл хамгаалж, аяа бит хүмүүн айм дурлном, айм ширүүн таашаалт сохрохтон, ариун сэтгэлийн дотн бүхнээн ариулахгүй шууд л хөнөөмүй.